За сайн байна уу гэчээ танд өглөөний мэнд хүргэе. За та бүхэн хоёр бол би бинийгээ эртнээс танина. За магадгүй 5 6 жилийн өмнөөс танина те. За тэгээ өнөөдөр ямар ч байсан санаачлаг гаргаад ажил төрлийн эмчилгээнд хамрагдаж байгаа эмэгтэйчүүдтэй өөрийнхөө туршлагыг хуваалцахаар ирсэнд нь чинь маш их баяртай байгаа. За тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа зарим эмэгтэйчүүд маань та бүхэн хоёрын талаар мэдэхгүй байгаа. Тэгээд тийм учраас эхлээд товч танилцуулга хийя гэж бодож байна. За намайг Нандирдэн гэдэг CLW чимлэгт нөхөрчгүй өргөдлийн эмчээр ажилладаг. Манай эмнэлэг үржилжүүлэн суулгах эмчилгээгээр илүү төвлөрч үйл ажиллагаа явуулдаг эмнэлгээ. За надтай байгаа энэ үзэсгэлэнтэй эмэгтэй маань үржилжүүлэн суулгах эмчилгээгээр амжилттай жирэмслээд төрөөд эрүүл сарвал хүүхдэдтэй болсон эмэгтэй байгаа. За та өөрийгөө болон одоо эмчилгээнийхээ ялцын талаар тавч танилцуулаасай гэж хүсэж байна. За өнөөдөр эмнэлэг дээр ураад яг ижил золонд болж байгаа эмэгтэйчүүдэд энэ ярилцлагыг хүргэнэ гэсэн болохоор би бүр зориглон баяртайгаар ирлээ. За өнөөдөр энд ирсэндээ бас маш баяртай байна. За би одоо 44 за бараг 45 настай хүрж ийн гэсэн үг. За одоо 2 хөрх охинтой болсон. Одоогийн байдлаар аз жаргалтай амьдарч байна. Эрүүл том гэсэн мэд бүр аз жаргалтайгаар амьдарч байна. За хоёулаа анх танилцж байхад та яг нэг үржилжүүлэн суулгах эмчилгээнд хэд хэдэн удаа яваад үзчихсэн. Тэгээд хэд хэдэн удаа амжилтгүй болчихсон. Жирэмслээд бас тэр асуудал нь сайнаар төгсөлгүйгээр дахин орлого хийгээд явж байсан шүү дээ. Тэгэхээр энэ чинь бас хэд хэдэн зүйлийг яг ингээд тодруулаад асууя гэд асуултууд бэлдсэн байгаа. Та одоо таны нууцлыг хадгалахын тулд хэдүүлээ таны одоо нэрийг тэгээд эмчилгээнд хамрагдсан яг тэр тодорхой хугацаануудыг төрсөн хүүхдүүдийн одоо хүүсийг ч юм уу насыг хэлэхгүй байх нь бол чөлөөтэй шүү. За тэгээд тухайн үед 4-5 жилийн өмнө 7-8 жилийн өмнө үржилжүүлэн суулгах эмчилгээнд хамрагдаж байхад одоо хүмүүсийн сэтгэл, эргэн тойрны, найз нөхдийн, гэр бүлийн хүмүүсийн сэтгэл тэгээ одоо цагт одоо таны харж байгаагаар хүмүүсийн сэтгэл хэрхэн өөрчлөгдсөн бэ? За миний хувьд болохоор ингэсэн хамгийн анх 2012 онд би одоо Европын нэгэн орнд руу явсан. Хамгийн анхны миний IVF-ийн тухай мэдлэг. Яг тэгэхээр 2010 онд одоо нөгөө өөрөөр жирэмслэх боломжгүй төрөх боломжгүй гэсэн Монголд үзүүлээд тэрний дараа ерөөсөө дараахан 2012 онд Европын нэгэн орнд руу явсан. За тэнд бол европчууд мэдээж өндөр төлбөртэй газар 2-3 ч удаа өрсөлгсөн. За мэдээж бүгд амжилтгүй болсон. За тэгэл тэрний дараагуудаа Солонгос хэмтсэн Солонгосын бүр 2-3 эмнэлэг дамжаад тийм ээ. Одоо монголчуудын нийтлэг очдог Мария байна, Сөүлдэ байна. Сөүлийг сургуулийн эмнэлэг гэж үүдэг штэ. За тэр Мария дээр бүр ингээл 2-3 жил яваад Сөүлдэ дээр бас хаалганд орох гэмтэл ингээл шатараад ингээл явсан. За 12 оноос штэ. Тэгэж явж байгаа тасралтгүй оролцсон. Тэгсэн хэрнээ нөгөө 1 жил өнжөөгөө жил болгон. Тэгэл нөгөө улирал тутам гэх юм уу тийм ээ. Ажлаа хийгээл мөнгө цуглуулж байгаа гэр бүлэрээ төртөгөө явдаг. Тэгэл буцаж ирж ажиллаа хийж байгаа л ингээл явдаг. Ингээд нэг юм цикл маягаар ингээл тасралтгүй. Тэгсээр нь ерөөсө бууж өгөөгүй. Тэгээ тухайд айгүй хүнд байсан. Яг тэгэхээр IVF-ийн талаар мэдлэгтэй хүн Монголд байхгүй. Тэгээ эмнэлэгч үүсгэн байгуулагдаагүй. Тэгээ одоо нөгөө монголчуудын нөгөө нийтлэг уламжлалтай ойлголт байна шүү дээ. Одоо нөгөө бүгд гарахгүй л эмэгтэй хүний үдээр нь айгүй хүнд. Одоо тэрийг одоо нөгөө хүлээж авч ойлгоход амар хэцүү. За тэр болоо ингээд даваал явсан. Одоо бас ингээд анх суулгаж байгаа хүмүүстэй яг адилхан л юм мэдэрч байсан. Одоо суулгаж байгаа хүмүүстэй яг адилхан шүү дээ. Миний тухайд авч ирсэн мэдрэмжүүд бас ингээд хэцүү ойлгох, тийм ээ, стресстэй. За тэгэл тэр дунд бас болоогүйч болсон. Нэг боллоо, өсөлтгүй боллоо. Тэгэл тэр болгонд уйллаа, унжлаа. Тэгээ бас л ялгаагүй ингээд сэтгэл зүйн тэр бүх стрессийг даван туулсан. Тэгэл ер нь бол хүн чинь нөгөө ингээд явах тусмаа ерөөсөө заавал ард нь гарна. Давж туулна. Ерөөсөө улмал ерөөсөө энэ хорвоо дэлхий чинь болохгүй юм гэж байхгүй. Болж л таараа ангуухан өгчсөн. Тэнгүүд хамгийн гол нь тэр нөгөө Англид нөгөө хамгийн анх үр суулгаад болж исэн гэдэг нөгөө нэвтрэл баримт кинодаг штэ. Хамгийн анхны бүгд одоо баг чинь намайг тадаж 2012 онд чинь тийм 40 жил нэг айгүй том болсон. Тэгээ би тэрийг үзчихэд Монголд IVF талаар эмчилгээ мэдгүй байх дэлхийн өөр орнд тэр хөгжсөн биш штэ. Аль бид нарыг төрөг байх тэр эмчилгээ гарсан биш. Тэгээ тэрнээс бас амар юу авч ирсэн. Орон зэрэг. Бүр ингээд тэрийг үзэл энэ дэлхий чинь бүр шал өөр юм биш үү? Одоо миний бодож ирсэн шал өөр юм биш гэсэн. Тухайд яг тэр баримт кино надад бүр амар их тийм орон зэрэг өгсөн. Хүч өгөөд орон зэрэг өгсөн. За тэгээд тэрнээс хойш явлаа. 2017 он боллоо. Хамгийн гол юм нөгөө
16-нд бас их сээлтэй холбогдох яг энэ юу болохоор бас их сонир л доо. Түүх 16-нд Монголд ирчээл төр ном Солонгост бас кэнс ингээд одоо болцоод тэгээд явцын дундаа бас дутуу төрөгч юм одоо тийм юм болцоод тэгээд 16-нд Монголд ирсэн чинь нэг Солонгосоос нэг юм чирдэг гэн айгу сайн ч байдаг гэн гэсэн. Тэгээд би нөгөө имлэг рүү залгаад буцтаад яна би үзүүлмээр нэнэ тэр гэсэн чинь яна цаг дууссан. Эм чинь маргааш явж байгаа гэдэг. Тэгэл за энэ юмчтэй угаасаа би бодлоо юм байна гэдэг. Тэгээд буцаад Солонгос руу явсан. Тэгээд л буцаж ирээд Солонгостой бас очиод бас кэнселдээд бас болоогүй. Тэгэл мэдээж нэг явахаараа доотлон би 3 сараар явж байгаа шүү дээ. Тэгэл ирээл ингээл за тэр хугацаа одоо ингээ эргээд үлгэр шиг байдгийн. За тэгэл ирээл чанчтэй дараад нь намар нэг ягаад чинь санамсаргүй бас их амьдралын хувьд тохиол гэж их санамсаргүй манай өнөг шүдний имлэг дээр явж байгаа л ингээд сонс мэдэн Солонгос имлэг нэгдэж байгааг нь чамаг оч гэж энэ хоёлоо явъя гэдэг. Тэгэл баг энэ сэлийг анх Монголд нэгдэж чад. Баг анхны 10 хүний нэг нь болж орж ирж илаа би. Тийм. За одоо миний тухайн үед ингээл бас мэдгүй байсантай харьцуулах юм бол бас одоо бас хүүхнүүд нийтлэг IVF хэмжлэгээ хийж байгаа л өө тийм үү гэдэг бас нэг энгийн одоо хүний гадуурхалгүй тийм ээ. Одоо тухайн үед амьд эмзэг ингээд тусгаар асууха болчих. IVF өмнө чи IVF-ээр яана нөгөө баг нөгөө химлэр хүүхдтэй болж байгаа юм чи баг өөр хүүхд биш шүү дээ. Гэх зөвхөн хүн тгий сонсом тэгж ойлгодог байсан л одоо IVF хэмжлэгээ хийж байгаа гэхээр өө тийм үү. Заашгүй дээ болж тээ гэдэг юм тийм ээ. Тухайн эмэгтэйнийг арай стрессгүй одоо байх тухайн сэтгэл зүйд нөлөөлөл нь арай бага болчих. Тэр бас аягүй чухал. Нийгмийн хүлээж авах байдал өөр болсон. Хүмүүсийн талаар мэдлэг ойлголттой болсон гэсэн үг тийм. Тийм яг тийм болсон байна. Сэл дээр би одоо өмнөх өөрхөө төглөө орох гэдэг шүү дээ. Тэгэхээр өөрөө нөгөө боломжгүй гэсэн мэдээлэл Солонгосоос авсан байсан юм чи энэ дээрээ дэмжиж үзүүлсэн чинь өмнөх бүх кейсүүд үзүүлж байгаа шүү дээ. Тийм тэгэхээр дэмж зүгээр чи болно. Тэгээд тэр л үг хэлсэн. Тэгэл тэр үгэнд ерөөсөө би яг чинь зүгээр 100% итгэцсэн. Тий. Тэгэл тэгэл тэр имчилгээ үргэлжлээл явсан. За тэгэл өнөөдрийн одоо ингээл ад жаргалтай амьдралын мэхлэл тавигдсан байна да. Үр дүндээ хүрсэн байна. Тэгэхээр Эхчээ та 2012 онд үржилжүүлэн суулгах эмчилгээнд хамрагдах шаардлагатай гэдэг мэдээгээ сонсоод 2012 оноос эхлээд хүүхэд төрөх хүртэлх хугацаанд бараг 8-аас 10 жилийг улирал тутам үржилжүүлэн суулгах эмчилгээнд гадагшаа явж хамрагдсан гэсэн үг тийм. Тэгэхээр тасралтгүй олон удаагийн орлого хийсэн энэ тоолонд сайн мэдээ муу мэдээг үе дараалан сонсч ирсэн тийм. Дэх ингээ унах тоолонд ч юм уу магадгүй ингээ сэтгэл санаа докторгүй болоод за энийг ингээ болчихё ингээл орхичё гэсэн мөчүүд байгаа штэ. Тэр болгонд таныг ингээ босгож ирчихсэн хүчин одоо юу байсан бэ? Дахиад тодруулаад хэлвэл завчаар хэлвэл тийм үе зөндөө байсан. Яг тэр үед яг л юм юмсан. Яг энэ амьдралын гол утга учир нь яг юунд юм бэ? Тэг би ингээд мэдээж хүн хөгшин байгалийн замаар яг хөгшөрөхөд яг гав ганцаараа байх уу? Халуун амбүлээр бөөнөрөө ингээд гэр бүлээр өнөр хөтгөн гэр бүлтэй байх уу? Би тэгээ ганцаараа баймиргүй л байсан. Тэгэл ерөөсө бүх юм би заавал болно, би заавал чадна. Болж л таараа дэлхий дээр ангахаа ингэж хурдтай хөгжиж явах юм болж л таараа болно. Тэгтээ тэгээ өмнө төрөө тэнд бэлэн баримт гэн гарсан ингээд англи хүн амьдэрч байна. Тэгээ чинь би болж л таараа. Өөрөөр хэлбэл өөдрөг сэтгэлээр асуултгүйгээр урагшаар байсан, сансандаа хүрнэ гэдгээ мэддэг байсан, итгэдэг байсан. Тийм учраас тууштай байсан л гэсэн байна тийм шүү дээ. За, юм чин түрүүнээс хойш бас нөгөө нэг одоо гэр бүлийн асуудлууд яригддаг л да. Таны хажууд мэдээж дэмжижсэн хань нөхөр чинь байгаа, ар гэрийнхэн чинь байгаа, найз нөхөд чинь байгаа. Ерөөдөө тэдгэр хүмүүс одоо манай над дээр яаж зарим үйлчлүүлэгчид ингээд гэр бүлийнхэндээ яаж ойлгуулах уу, нөхөртөөгөө ойлголцоход тийм байна, юм байна. Хэрхэн одоо хамруулах вэ гэж асуудаг байхгүй юу? Таны хувьд яг энэ асуудлыг яаж таван туулсан бэ? Гэр бүлийн зүгээс ямар дэмжлэг байсан бэ? Та ямар харилцааг одоо тийм асуудал тулгарч байгаа эмэгтэйчүүдэд тэгж ингэж харилцаасаа гэж хэлвэл зөвлөгөө байна уу? За, ер нь бол яг IVF эмчилгээний хамрагдчих яг энэ одоо хугацаанд тийм ээ чинь богино хугацаа шиг хурд хугацаа хүн болгон дээр янз бүр байна. Яг энэ хугацаанд ер нь гэр бүлийн талаас нөлөөлөл одоо янз бүр зарим айл хувийн амьдралд нь оролцдоггүй хадмууд байна тийм ээ. Миний хувьд болохоор бас байсан. Миний амьдралд ерөөсөө манай гэр бүлийн нөхөртөр амьдрал манай хадмууд оролцдоггүй.
нэг бодлын бяцтай эмэгтэй байсан баг тийм ээ. Зарим айлын амьдралд одоо бас над шиг биш бас хадмад нь оролцдог тийм ээ. Одоо эмэгтэй хүний ч одоо хүртэл ягаад хөвгтэй болохгүй байгаа, ягаад чимслэхгүй байгаа гэдэг үг чинь амар хүндтэй. Ер нь бол яг ингээд хөвгтэй болохгүй ингээд хэсэг хугацаа өнгөртөл тэр бол амар хэцүү. Яг тийм үед одоо зөвхөн өөртөө итгэж өөрийгөө сонсоод тэгэл одоо имлэгтэй, эмчтэй итгэл зүгээр л зөвхөн өөрийнхөө зорилгын төлөө л хичээх хэрэгтэй. Одоо хизээ нэгэн цагт үр дүнд хүрнэ, аз жаргалыг гартаа хатгана л гэж бодож байгаа бол өөрийнхөө зорилготой одоо бусад сөрөг юмыг баг сонсоол тэгэл өөрийгөө мэдээж тухайд нөө тайвшруулдаг янз бүрийн арга байна шүү дээ. Янз бүрийн стрессээс одоо стресс хамгийн гол дайс учраас ерөөсөө стрессгүй байх хэрэгтэй юм гэдгийг чинь явцын дунд ойлгоно шүү дээ. Тэгэл одоо нөө дуу сонсох ч юм уу тийм ээ. Гоё агаар талхах ч юм уу эсвэл туртай нөө киногоо үзэх ч юм уу тийм ээ. Өөрийгөө одоо тэгж нөгөө сөрөг юмнаас альхаар хамгаалаад би ягаад гэхээр би заавал болох ч байгаа учраас биенийхээ төлөө заавал явах хэрэгтэй. Тийм учраас ингээд энэ хүний намайг юу гэж хэлэх нь надад их тийм сонирмж тэрийг одоо хүн дээр хүлээж авахгүй өөр дөр тусахгүйгээр зөвхөн өнөөдөр надад энэ имчилгээ минь чухал би үр хөвгтөө болно. Тийм болохоор хизээ нэг зэгт бүх юм сайхан одоо би аз жаргалтай болохын тулд би хичээх хэрэгтэй ингээд өөрөө өртгөл ярилцахаас биш одоо нэг тэр хүн дээр очиод чи битгий миний амьдралд орд гэж хэрүүл хийх хэцүү тэрийг очиод чи битгий ингэж ингэж явах хэцүү. Тэгэхээр гадны нөлөөлөлт аль болох өртөхгүйгээр эрэг сайхныг нь төгөж аваад өөртөө нагаад харин сөрөг зүйлийг аль болох өөрөөсөө холдуулаад өөртөө тохирсон аргаар одоо стресс менежментийг хийх хэрэгтэй гэсэн зөвлөмж байна тий. Үргэлжлүүлэн суулгах эмчилгээний явцад хүмүүс ингэ нэмэлт эмээлмэл аягүй хэрэглэе гэдэг чинь омега коэнзим Q10 гал эмчийн зөвлөгөөгүй юм бэлтгэлийг энэтэй хэлээд зарим нь хэлэхгүйгээр хэрэгжилж яадаг. Таны тал дээр тэгээд түүнээс гаднаас нэг бариа төслийг хийхгүй гэж асуудлууд яригддаг. Таны яг хувийн туршлагаас эдгээр асуудалд яаж хандсан бэ? Би чинь 2020 онд болсон шүү дээ. Тэгэхээр чинь 8 жилийн хугацаанд яг энэ бүгдийг одоо ингэ бодохоор энэ бол зүгээр л эмнэлэгтэй эмчтэй л хийдэг. Илүү юм хэрэглээ тэр сайн, энд сайн тийм ээ. Одоо ингээл мэдээж айгүй олон хүн юм лээ шүү дээ. За тэрийг уул айгүй сайн байдаг гин. Тэрийг идвэл айгүй сайн байдаг гин. Тэрэнд явуул айгүй сайн байдаг гин. Би ч бас ялгаагүй бусдын тухайн үед ингээл сайн гэсэн болгонд явж л байсан. Гэхдээ одоо ингээд эргээд ингээд бодохоор зүгээр л ерөөсөө хүн яг өөрийгөө тайвшруулах стрессгүй амьдрах хамгийн гол асуудал нь ерөөсөө өөрийгөө стрессгүй байлгах. За хоёрт нь зүгээр эмнэлэгтэй итгэх, эмчтэй итгэх. Ерөөсөө л энэ гурвал хамгийн чухал. Тиймээс одоо тэрч лам, тэрч бөө, тэрч хад тийм ээ. Одоо бүх эмэгтэйчүүд адилхан. Тэр бол яг тэ одоо бидний сэтгэлийг хурсан л юм. Би одоо өөрөө бол миний туршлагаас харахад би тэгж л бодож байна. Тэгээд тэгж л дүгнэж байгаа юм нь л. Өөрөөр хэлбэл өөрийнхөө сэтгэл зүйн доктортой байлгаад эмнэлийнхээ үйл ажиллагаанд итгээд, эмчтэйгээ итгээд уйхгүй хамгийн гол нь битгий бууж өг. Тийм. 1-2 муу мэдээ авах одоо юу ч биш. Миний хувьд миний харвал одоо бид эргээд ингээд зүгээр ингээд дотоод тоололт баг 20 удаа суулгацсан. Тэгэл одоо нэг YouTube дээр бичлэг байдаг штэ. Тарайгаар ингээд цуглуулсан. Төрөө тариулаад тавьсан тийм үгүй. За одоо тэр байсан бол би тэрнээс илүү гарах байсан баг. Тийм. Тэгэхээр хүүгнүүдэд юу ч хэлэхгүйгээр охтуудаа битгий бууж зүгээр л урагшлалаа. Алхам болохгүй байсан ч гэсэн нэг хаалга хагдаад нөгөө хаалга нэгддэг. Тийм болохоор зүгээр л урагшил. Хамгийн гол нь тэр. Баярлалаа. Маш яг үнэхээр сонсох таатай байна. Тэгээд маш олон эмэгтэйчүүд урам зориг хаа гэж бодож байна. За өөр нэг асуулт нь өөрчлөлтийн суулгалт одоо энэ бас эргэлзэлтэй одоо хүмүүс ингээд хоорондоо янз янзаар яриа л байдаг. Одоо суулгалт хийсээ дараа гівтэх хэвээр, дэглэм барих хэвээр. Би 3 өдөр гівтсэн чинь болсон болоогүй. Зарим нь болсон чинь би дэглэм барих ажилдаа ясараа болсон болоогүй гэж ярьдаг тийм. Тэгэхээр таны хувийн туршлагаас одоо өнгөрсөн жилүүдэд 20 гаруй удаагийн суулгалт хийж явах явцдаа та тэр хэвтрийн дэглэм гэдэг зүйлийг барьдаг байсан уу? Тэгээд ер нь тэрийг яаж одоо давтуулсан бэ? Өөрийнхөө туршлагаас болцвол. За одоо миний хувьд болохоор би одоо энэ олон жилийн туршлагаас харахад зүгээр л стрессгүй байх нь хамгийн чухал. Тэр хүн зүгээр суулгалт хийсэн өдрөөс яг тухайн өдөртөө хөвтгэл одоо хүний өөрийн л бодол. Би ч ялгаагүй бас өмнө 20-д одоо энэ олон жилд бас хөвтөж үзлээ, хөвтггүй байж үзлээ, гарч зугаалж үзлээ, рестораорж үзлээ. Бүр айгүй олон юм байлаа. Ингээл харахад зүгээр л хамгийн гол дайсан стресс. Зүгээр л суулгалт хийлээ. За тэр 2-3 цаг тухайн өдөртөө хөвтөж болж чинь тэгэл сайхан амар happy л ах хэрэгтэй. Ямар нэгэн муу юм сонсохгүй, дуртай хөгжмөө сонсдогсэн ч, дуртай киногоо үздэгсэн ч, тийм ээ шопинг хийдэгсэн ч зүгээр л стрессгүй. Мэдээж олон улсын нөгөө амгаа ухаан ч мэдээж нэг гаргацсан байгаа штэ. Одоо тийм зөвлөмж гаргацсан. Тэр зөвлөмжийн тоо. Гэхдээ ер нь хамгийн гол юм эмэгтэн
хин нэгнээс бүх үг сонс зөвхөн өөрийнхөө эмчийн зөвлөмжөд дагдаг л болоо. Эмч имлгээл дагдаг л болоо. Би бас үйлчлүүлэгчтэй хэлэх дуртай. Та аль болох тавтай тухтай байх мэдрэмжээ л ог. Хэрвээ та олон нийтийн харилцаанд ороод стресстэй байвал өөрийгөө тусгаарлаад гэртээ бай. Хэрвээ гэртээ байхаар ганцаардаад стресстэй бухимдаад байвал олон нийтийн харилцаанд ор гэж зөвлөдөг. Тэгээд ерөөхдөө бол тэр зөв энэ зөв гэсэн туйлын үнэн бол байхгүй. Өөртөө тухтай байх нь хамгийн зохимжтой юм шиг санагддаг. Тэгээд олон үзэж байгаа бүсгүүчүүд орн ч гэсэн энийг сонсоод өөртөө тухтай байдлыг олох байхаа гэж бодож байна. Тэгээд ерөөхдөө бол хоёулангийн ярилцлага өндөрлөж байна. Тэгээд гаргая гэсэн санаануудаа хангалтайсан гаргаж чадвуу гэж юм чинь бодож байна. Тэгээд маш сайхан мессежийг одоо надаас биш танаас сонсоход олон эмэгтэйчүүдэд орон зэрэг өгөх байхаа гэж бодож байна. Танд өөр одоо эмчиг нь асууж чадаагүй таны хэлхийг хүссэн зүйл байна уу? Тэг байлгүй яг би бас нэг юм өөр бодон ирлээ. За ер нь бол үр суулгаж байгаа ихэнх эмэгтэйчүүд маань би ингээл одоо нөгөө яг тэгэхээр өөрөө энэ зовлон амар олон жил үзсэн учраас бас яг ижилт одоо ингээд хүүхд гарахгүй нэг жилээс дээш болохоор ингээл бас санаа зовдөг. Яг тэгэхээр тэр үнэхээр хүндэг хэцүү үе гэдэг. Тэгэхээр хүүхнүүдтэй ер нь дараахан хэрвээ л хүүхдтэй болохгүй бол эмнэлэгтэй мэрэгжлийн эмнэлэгтэй хана. Хоёрдугаар зөвхөн одоо нөгөө нэг юу вэ? Бусдын үгийг биш. Эмнэлэг эмчээ сонг. Би бүр энийг 2 3 удаа хэлж байгаа. Энэ болохоор миний туршлагаас одоо бүр ингээд энэ олон жилийн туршлагаас одоо үүдэн гарсан зүгээр л эмчтэй идэг, эмнэлэгтэй идэг нэг. Хоёрдугаар тэр сайн энэ сайн гэдэг элдв янзын нэмэлт бүтээгдэхүүн ухаасаа илүү сайхан эрүүл агаар таалах йог хийдэгсэн ч халах тийм ээ хөгжим сонс. Энэ бол ерөөсөө IVF-ийн гол эмчилгээ. Бүр хамгийн гол. Тэгээд хизээч битгий бууж тэр ерөөсөө миний одоо бүр хэлхийг хүссэн үг. Ерөөсөө ингээл одоо группүүдээс ингээд нэг хаяа нэг харахаар хүүхнүүд ингээл нэг суулгачлаа, 2 суулгачлаа тэр болчлоо гэн би болсонгүй тийм ээ. Тэгэхээр хүн болгон ч өөр штэ. Өнөөдөр миний бие физиолог өөр, бас нэг эмэгтэйгийнх өөр, бүгд өөр. Тэр болгоны чинь ингээд нөгөө нэг юм цутгц юм шиг нэг имчилгээ таарна гэж байхгүй штэ. Тийм эмнэлэгч мэдээж нэг имчилгээ хийлээ энэ тарав энэ хүнд тохирохгүй дараагийн имчилгээ нийлээ ингээд бүх юм чинь шатараатай. Нарийн эмийг бид нар бас судлаад ойлгоод байвал бүр стресстэй. Тэрийг бол эмчээс асуулт зүгээр л эмчтэй итгэл эмчилгээг үр дүнтэй болгоход өөрийнхөө зүгээ сайхан унтаж амраад тийм ээ. Тэгээ стрессгүй. Тийм л байвал тэгэл хэзээ нэгэн цагт амжилтанд хүрэндээ. Тийм битгий буужиг. Тийм. Би ч гэсэн бас сүүлийн 7-8 жилийг үржилжлэн солих эмнэлэгтэй ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээд энэчээ одоо маш олон эмэгтэйчүүдтэй, маш олон гэр бүлүүдтэй таардаг. Тэгээд тантай адилхан тууштай байгаа эмэгтэйчүүд хизээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар үр дүнд хүрдэгэ гэдгийг бас ингэ гэрчлээд явж байгаа. Тэгээд бас нөгөө талаараа 1-2 удаагийн орлогоор амжилттай болдог эмэгтэйчүүд ч байдаг. Тэгэхээр хувь хүн болгоны онцлог өөр. Тэгэхээр эмчилгээний арга техник болгоо ондоо байдаг. Тэгэхээр яг энэ бичлэгийг маань үзэж байгаа эмэгтэйчүүд маань өөрийнхөө онцлогийг мэдрээд эмчтэйгээ эмнэлэгтэйгээ баг хамт олон болж ажиллаад яг л нэг өдөр ингээ тантай адилхан ингээ дад жаргалтай амьдарч байна гэд нүүр дүрийн нэмсгэлээ ярьж авахаа гэж итгэж байна. Тэгээд ярилцлага маань дуусж байна. Тэгээд төхөрлөсөн ирсэнээр маш их баярлалаа. За баярлалаа. Би бас энийг далимдуулаад чаймчтай олон сэллийн хамт олондоо маш их баярлалаа гэдгээ хэлье. Бас координаторуудаа. Яг тэгэхээр өнөөдрийн энэ миний амьдралд тийм ээ. Жаргалтай амьдарч байгаа юм их усүрийг нэмлэг тавьж өгсөн шүү дээ. Тэгэхээр би бүр маш их хязгааргүй баярлж байгаа. Намайг жаргалтай амьдарч байгаа гэдгийг эмчтэнд дамжуулаарай. За тэгье. Тэгээд бидний бас ингээд зорин ирээд ихэл хүлээлгээ зорин ирээд тэгээд хамаагүй сайхан үгээр ингээд өргөлж шагнажийдэг, урамшуулдаг та нартай бас баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.